Чи амьд уу? Амьд байх шиг байна. Юу хийж байгаа? Өө харин Аказа нам нүдүүлээ дээ тийшээ дараа. Тэнгэр рүү явтал цохиулаад одоо энд хэвтэж байна даа. Өөр. Минийхээ нуруу яг мэдээгүй болчихжээ. Би чамайг үүрээд аваад явъя. Баярлалаа, bro. Нана амарч. Би чамтай яваад ирээ. За. Үе Sonic хаана нэ? Манай ах уу? Юу ах? Чи яг хэн билээ? Би тэрнийг холдуулсан. Бошилсан, бошин гэдээ ойлгож болно. Биш. Арай. Одоо би чамайг дийлвэл оюун эзэн болж толгойлогч болно. Би чамайг барахгүй. Тийм ээ. Гэхдээ чи надад уралдах уу? Ха, барахгүй ч. За яах вэ? Чи ялагдвал чамайг эхнэр тэр чамд булшлах болно. Окей. Би арай гайгүй болчих чинь. Баярлалаа, капучино. Гэсэн гадаа юу болоод байна? За, ойг түрүүлдэг төрсөн ялна. Ойлголоо. 1 3 2 1. Яа, миний шаахай. Чи ингэнэ гэж яриагүй үсттэй. Алдаж болно, халдаж болно гэсэн дүрэм байгаагүй. Арай штэ. Хөл миний хөл. Ийм болохоор би өдөртөж байгаа байхгүй. Дав, дав, дав. An enemy has been slain. Энэ үеэс 20 санаат дижитийн урлаар. За, өнөөдрийн урлыг дархлаад би эхлүүлнэ. 20 садаантуудны хурал эхэлснийг мэдэгдье. Эхнэрээ дэрч авна. Чөтгөрийн эзэн байна уу? Байна. Тоглоом зохион байгуулагч. Байна. Гаран залуу. Байна. Тамын эзэн. Байна. Хар далавч гинүү. Чи чи эднэртэй айлтгатайгаар л дуд. За, тэр тос цуглуулагч байна уу? О, биш биш. Дарга яасан? Гадаа тэг гар ирчгээд тамууз эзнийг дуу асуугаад байна. Ядаргаа вэ. За, би гадаа гарцгаад ир. Хурлаас үл авсан. Тамуузаа гараад ир. Ар ясан. Салуутай минь чи миний найз охинтой яах гэж өчигдөр чат хийсэн бэ? Би айж байна. Харин тийм ээ. Улаанбаатар хотод энэ үеэр Зоод бид их хотоо энэ муу сайн лабо буцдаас хамгаална. Будаа зогсохгүй шүү. Бамбайгаа өргөөд эднэр хүн нарамттай юм а. Жанжаан босгочд урд тэглээд байна. Ойлго доо. Аказа ирж байна. Тэрний хамгийн том сул талыг ашиглая. Юу? Тараншааны нөхөнд татахгүй. Эй, орцгооё guys. Тэд нар хаана байна? Энэ доор байна бүдүүнэ. Чаддаг юм бол ороод ир. Та нэг яа бүдүүн дээр. За та багтахгүй. Муу сайн босгочод би чи энэ нөхрөө Аказа минь тэглээ байж таа. Чи дорсон багтахгүй bro. Үнэн шиг юм би. Жанжаа энэ өөр бодохгүй. Утсаа ярих хэрэг байна. Энэ энэний утас дуугараад байгаа бэ. Утасныхаа дуу мөн хацаалтай. Би идэх минут. Байна уу? Байна. Энэ асуудалтай. За надаа олж чадах хамгийн туранхай бэлхүүстэй хүнээ явуул. Яах гээд байгаа. Босгочод таашааны нүх рүү орсон, би багтахгүй байна. Тэгээ дураач тээ. Хүн явуул атгаач тээ. За үз. Эй, миний хайртай нарийн бичиг. Миний муу байглаа. Яа. Бид нарийнхан биетэй дайчин байвал. Тэ таки. Аха. Завгүй байгаа за. За үз. Би байгаа л явуул. Ашгүй нэмэлт хүч. Чи охин юм уу хүү юм уу? Хүү. Сайн л. За намайг дагаа тараншааны нүх рүү. Тэр юм дээр би хэлье. Битгий намайг дахиж гийжээд. За Скибиди гэрүүд яаж туслах вэ? Тэд хүйдэн тэсэрвүү. За та хэдэд хойд зүгийн шувууныхаа Пороротой уулзах хэрэгтэй. Одоо шууд хөдлөе. За хүн байхгүй мань хоёр нь чамайг сонсодноо. Үгүй. Сайн гөвш. Онгоцоо энд тавьсан байгаа шүү. Ок. Хоо хот байна тэр цаана. Та нар юу хүмүүс вэ? Бид нар Эрдэнэт байна. Энэхүү зорилгоор ирлээ. Юу гэсэн? Танай хаантай уулзах хэрэг байна. За. Хэн миний нойрд саад болов? Эдгээр юмнууд тантай уулзъя гэнэ. За гүрсэн хэрэм бол шууд хөлдөөнө шүү та нарыг. За. Би Скибиди гэрүүдийн нэг мөсөн устгахаар хайж байна. Тэр боломжгүй. Тэд бактери шиг маш хурдан үржиж олширдог. Бактери үүдэн удаашрдаг шүү дээ. За мэдэхгүй. Гэхдээ манай улс завгүй байна. Та хэд туслах гэж оролдвол ер нь бол бүтэхгүй. Яагаад? Загасны нөөц муу аа. Загаснаас болж баавгайнуудтай байлдахад бэлэн байгаа. Бид хоёр хоолны асуудлыг чинь шийддэг. Тэгвэл болж байна. Байжээ. Аа. Хоцон шувуу баавгай хоёр чинь өөр газар амьдардаг шүү дээ. Мэдэхгүй. За би баавгайны хаан руу элчээ уулах бол тусаасалаа. Мэдлээ. Сайн мэдээ. Гэхдээ би Порогийн хаан сайн итгэхгүй л байна л та. Зурвас хаантай чинь гаазын зурваст уулзна гээд хэлээ. Окей. Би эднийг идчихв. Үгүй. Тохирсон уу? Мэдээж. Байжээ. Би энэ хойд зүгийн жинхэнэ эзэн. Бууж ирж байгаа. Аллаа. Эднийг үе тань. Дараа. За зурт юу? Ой, онгоц дэлбэрсэн бололтой. Аа, хараа майхан. За оцон шувуунуудтай хонох нь дээ ер нь болохоор. Хоёлаа ууланд бэлтгэл хийж Аказаг дийлэх хэрэгтэй. За. Зөндөө багш нар байна. Энийг сонгох. Мэдээж чөтгөр устгаж байсан юм. Эрчимжүүлсэн вакуум сорвиолтон тавтай морил. За эхэлсэн. Let's go. Үргэлжлэл би дараад мартсан баг гэж. Мэдэхгүй.